өнөөдөр гадаа бороо орж байна. Өнөөдөр бид нар Scavenger Hunt гэдэг нэг тийм сургууль кампус дотор юм хүм хайдаг тийм тэмцээн зохион байгуулна гэсэн. Тэгээ амар халуун байна шүү. Бүгдээрээ хופцаа бодорой гэсэн тийм бодолт хүмссэн. Сэрүүхэн үедээ бас гайгүй яг нэг амар тийм яг тасалгааны температурыг бол лайхан юм байна л та. Гэтэе бас бороо орж байгаа болохоор үрдэг шиг тийм амар халуун биш л юм байна. Маргаашнаас эхлээд нөгөө сургуулийн автобус буюу шатлаар явах байх. Өнөөдөртөө ярьж байгаа учраас гээд талхачих. За манайхаа өнөөдөр алхаад ирсэн чинь амар хурдан бисэн. Бараг нэг 12-3 минут хэвчихсэн. Тэгээд сургуулийнхаа компьютер хөөд ирсэн. Ер нь л яг эхний удаа алхаад үзчих юм бол хоёрдугаасаа амархан юм бэ. За Америкт болохоор нэг айгүй гайгүй тийм амар зүйлийн гингүүд зам гарахтаа товчлоор дээр тавчдаг. Тэгээд тэрнгүү жоохон хүлээж ангуут ногоон гэрэл насаад тэгээ явган хүн зам гардаг болохоор бас харцангуй зүгээр санагдлаа. За одоо болохоор манай сургууль яг энэ дээ Charles Knight Hall гэдэг нь тэг яг энэ цатлынхын бизнесийн сургууль нь газар алганд нэг юм юмтай. Бидний амьдарч байгаа газрын ажилд бас манай сургуулийн нэг судалгааны төв бид юм билээ. Ер нь л өчигдөр ангуудаага явж байгаа болохоор амар ивгүй харагдсан хүн болгоно хин бэ гэж хараа яваадсэн. Өнөөдөр нэлээд зүгээр ийлээ. Тэгээд энэ болохоор уур амьсгал айгүй халуун болохоор өглөө болгон усан дурах хэрэгтэй болдог. Тэнгүүтээ энтхэг оюутнууд эсвэл Сан Францискогоос ирсэн оюутнууд энэ төр болохоор ер нь амар юу гэж хэлж илээ. Тэнгэртэй харьцуулах юм бол харьцангуй халуун биш, зүгээр яг чиглэг гэж хэлж байсан. За энэ болохоор Night Hall гэд энэ лүү энэнд одоо 1-4-5 дахвар юм даах. Энд хамаг хичээл нь орно. Ийм цэцэг ургадаг. Яга. Эхлээд ер нь даалгаврууд мэтрээ сайн хичээлээсээ юм ээ. За манай багийнхан болохоор scavenger hunting хийж байна. Манай багт нэг нэгээрээс ирсэн оюутан, хоёр Америк оюутан, нэг эмчлэг оюутан байдаг. За тэгээд би болохоор багийнхаа ганц Аз оюутан, тав таваараа баг хуваасан. Danforth campus гэж байна. Энэ болохоор It sounds like It looks super beautiful actually. За тэгээд өнөөдөр болохоор бид нар Өнөөдөр бид нэр scavenger hunt гэдэг. Scavenger гэдэг нь болохоор юм хүм түүх гэсэн үг юм үү? Окей. Okay. За, энэ хэв амар гоё юм байна. Тэгээ манай багийн нэг оюутан болохоор энд хоёлын сургуулаа төгссөн гэсэн тэгэхээр сайн мэдчихэж байгаа. Өнөөдөр тэгээд бас Сент Луис хотынхоо гон зөндөөлөн газруудаа яваад амар бүх газруудын өмнө зураг авч харуулна гэсэн. Эндээ уралдаа юм билээ. Гэтэ манайг машингүй нэг л машинтай болохоор бас тэгэхээр хоёр гишүүн байхгүй болохоор ялахгүйгээр зүгээр цагийг хөвчлөлтөө өнгөрүүлнэ гэж шийдсэн байгаа. А энэ болохоор 1904 онд Олимпик зохион байгуулагдчихсан юм. Тэгээд сая Олимпик шоу хийсэн юм байна. Энд нэг хүүхэд гүйжин. Гүй ямар амар хурд юм гэдэг. Энд батгаа уу гадартаа тасаад хичээлүүд тийгээ арай тасаад гэсэн чинь зүгээр болсон. А хичээлүүдээс өмнө одоо 2-3 цаг юу ах хэстэн бэлээ. Бараг өдөр болгон 2-3 цаг бэлтэх хэстэн бэлээ. Төрөлбүрийн хөсөн материалуудыг уншаад тэгээд тэрийгэ анги дээр авчирч хэрэгжүүлээд дараа нь даалгавар хийх шаардлагатай гэж. За даалгаврынхаа хүрээнд бид нэг дараагийн материал авах гэж байна. Манай багийн нэг шиг нэрээ хагасгаад энэ нь яг нэг л баг ялан гэсэн. Тэгэхээр ялахгүйгээр Yeah.
Do you listen to BTS? Yeah, of course. Бид нар нэг нийт 60 зэрэг авахлах гэсэн юм. Тэгээд 60 газар очих гэсэн. Тэгээд гэхийн тулд төрөл бүрийн газруудаар явъя. А багаман нэг шиг машин авчрах байсан. Энэ л ямар гоё байдлаа юм шиг байна. Өнөөдөр ер нь л таран тартлаа 3 өнгөртөл 4 болтол. Зөвхөн энэ нөгөө гадуур энэ тэндээч зэрэг авахлаад тэгээд явах юм. 2 багийн маань гişü ярэрэг байгаа. Нэг нь интгэхт байгаа. Нөгөөх нь болохоор Атланта Сити гэсэн баха. Тэнд байна гэсэн. За энэ болохоор Олимпийн стадион юм байна. За багаараа хоолны газар ороорой гэсэн байсан. Тэгээд энд ирсэн. Энэ болохоор би яг юу цохилоо санийг мэдэхгүй болохоор над хамгийн алдартай үе гэж байгаа. Бүгдийн гэсэн үгтэй. Одоохоро ангихаа хятад хүмүүстэй хамт бид нэг хятад ресторандтай ороод ирсэн мэн. Ингээд харагдсан. За энэ ингээд харагдсан. Ингээд харагдсан. Одоохоро сургууль руугаа явж гин. Энийгээр байнга явдаг. Энэ хавийг сайн зургийг авнаа. Өөр газраас сургуульд явдаг болчихвол дахиад их тавирч явна. Юмэрхүү харагддаг. Энэ л хоороо манай сургуулийн хөгжмийн төв энд үүд гэсэн Trinity Avenue гээд одоо болохоор явж байгаа газраас нэг 10 минут яваад гарчихна. Academic article гээд ер нь л айгүй тийм жоохон хүнд талтай юмнууд унших хэрэг их гарсан. Тэгээд хичээлийн хувьд нэлээд айгүйх цаг авсан. Амар шахуу байдг юм билээ. Сонсоход амар амархан хичээлээд тахгүй ингээд үр бүтээлтэй багаар ажиллах үндэс центр гэдэг амар амархан хичээлэд хэрнээ тэрэн дотор нэг хийж байгаа зөвлөд нь амар ерөөс амархан биш 20-30 хуудастай академик артикл уншина хичээлтэй холбоотой бэлтгэл юмнууд бас зөндөө хийнгээд зөвлөдөг. Манай ангийн хятад оюутнууд болохоор гомдлоод ирсэн. Яг онлайнаар сурж байгаа юм шиг заахаасаа илүүгээр амар их юм өөрсдөр нь хэлгүүлдэг гэт. Тэгээ Америкийн боловсролын систем ерөнхийдөө яг болохоор. За. Энэ болохоор манай байрны үүд нь одоо амьдарч байгаа байрны ингээ очинд нэрчдэг.